Сайн уу? Сайн уу? Уучлаарай, хэд вэ? Хоногийн 100 к. 10 жилээр нь авч болох юм уу? Мөнгөний дийлвэл тэгээд авахгүй да. Аа, тэгвэл 10 жилээр нь авбал 365 сая төгрөг болох юм байна. Одоо шилжүүлчих үү? Гажиг амьтан бэ. Энэ явдлаас хойш тэр хоёр маань хамтдаа инээлдэж, амьдралд юу эсийг үзв хэрүүл хийж, хамтдаа кино үзэж, уйлж, дотносож сайхан гэр бүл болцгооно. Тийм ээ, Ганзуу эхнэрийн араас нь тэврээд эрхэлдэж, хой хоорны зэлэг үнсээд авлаа хөөрхөн гэдэг нь. <laughs> За тэр яах вэ? Тийм ээ, тэнгис жирэмсэн болж гэдсэн дэх үрээн үнсүүлж, бас үрээн сонсгож, сайхан гус нь гараад эхэлсэн шүү. Яана, эмнэлэг явахгүй бол болох байлаа. Эмнэлэг дээр хүрээд ирлээ. Тийм ээ, хүүхэд төрөх үнэхээр гайхамшиг. Хүүхэд бол өөрөө хайр. Тийм ээ, эхнэрийгээ дэмжин дүлээрэй гэж байгаа аав бас гайхамшиг. Тийм ээ, хүүхэд нь яг л Ганзууг өвцөн мэт дуурайсан сайхан гэр бүл зохицолж байна. Яа, ямар сайхан амьдрал вэ? Харин нөгөө 10 жилийн хугацаа дуусчлаа. Аа? Би явлаа. Үгүй харин байж л та. Тэгээ энэ бүх зүйл одоо юу болж хуурч байгаа юм бэ? Би зүгээр ажиллаа хийжсэн шүү дээ. Би явлаа. Үгүй харин байж л та. Ээжээ та хайж байгаа. Би яа болсон. Йоо, за дуусах шүү дээ. Харин тийлээ. Манда буцаж орж тоглосон юм аа гэвэл зүгээр юм шүү. Ээж нь буцаж орж ирлээ. Тий. Яах юм явсан тэр шүү дээ.